Jack, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2021 онд нээлттэй хийжсэн Free Guy хэмээх action comedy film байна. IMDb дээр 7.1 үнэлгээтэй 100 саяар бүтэж 310 сая долларын ашиг олж байсан. Гол дүрт Ryan Reynolds тоглосон. Манай Deadpool авастай тий. Загийн бүгдээрээ кинонд орцгоо. Та өөрийгөө бодит ертөнцид амьдрдаг гэдэгтэй итгэлтэй байдаг уу? Бидний мэддэг хэмээн бодож явсан их дэлхийн маань хин нэгний зүгээр л нэг зугаагаан гарах гэж зохиосон ертөнц байвал танд ямар санагдах вэ? Энэ удаагийн кино бол яг үүний талаар өгүүлнэ. Free City гэх супер алдартай маш гайхалтай ертөнцид тоглогчид зориултын шилцэн цагийг үнэхээр зугаатай өнгөрөөж бодит ертөнцөөс тасарцгаадаг. Хүүхэнтэй зугаацах, машин хулгайлахаас хулаад дэлхийг хүртэл аварч болно. Аа эсвэл бүр эсэргээр нь сүрүүлчих болдог. Биднийг банкнд ажилладаг нэгэн залуутай танилцуулна. Тэр Free City туйлын жаргалтай амьдардаг нэгэн бөгөөд түүнийг бид зүгээр л залуу гэж дууддаг. Харин бүгдээ түн Ричард гэдэг нэр өгөв. Өглөө босоо загастайгаа мэдлээ цайгаа уучхаад кофе авах манай гол дүр ажилдаа гарна. Манай залуу пүү судалтаж авахар мөнгөө цуглуулдаг. Өөр ингэсэн ганц хоёр хоон том бич гисэн тухайн ертөнцийн таарсан мөрөөдөлтэй. Унаж буй нэстэг тэрэг хотын төвдөх роботууд эргэн тойрны эмх замбрааггүй байдал манай хүний аз жаргалд айлнцаад бол чаддаггүй. Энэ залуу дутагдах юм юу ч байхгүй юм шиг харагдах боловч түнд ганц ноо байдаг. Тэр нь хайр дурлал. За тэгсэн манай залуугийн ажилтг банкнд гинэт дээрэмчд орж ирсэн таац руу буудаж эхлэхэд тентхийн хүмүүс газар тавьтна. Эхэндээ энэ нь манай залуугийн санааг огтхон зовохгүй байгаа харагдах бөгөөд мөрөөдлийн хүүхнийхээ талар найзтайгаа ярилцсан шалан дээр хэвтэн. Яг энэ үеэр тоглоомд нэгэн шин дүр гарч ирдэг. Тэрээр нүрээ нуусан залуугаас ямар нэгэн файл авчгаа дараа нь түүнийг зүгээр л буудаад унгаачихдаг. Энэ эмхтэг Милиг нь. Мили аманда нэгэн дуу айлчсан хотын гудамжаар алхаж байгаад Ричардтай санаандгүй таардаг. Гэтэл нөгөөх нь манай залуугийн дуртай дуу байж таран Ричард гинэд зог тусаж "Бэж та нач миний дуртай дуушт" гэж хэлээд цаанаасаа л их хайрлсан харцаар Милиг ширтэн зогсдог. Милиж гайханггүй ч одоо би энэ залуугийн дүрийг ийм байхаар тохируулсан юм байх та гэж гайхаад өнгөрдөг. Ричард харин түүнд шууд л дурлаж эргэн тойрныхоо юу ч анзааралгүйгээр бүсгүйн араас алхаж байгаад галт эргэнд дайруулчихдаг. Нөгөө бүсгүй тоглоомноос гарснаар түүнийг бодит амьдрал дээр хэрхэн харагддгийг бүгдээрээ олж харцгаа. Яг тоглоомд ирэх шиг тасарцсан хөөрхөн хүүхэн биш ч гэсэн яхав боломж. Милли зугаацын тулд энэхүү тоглоомыг тоглодог. Тэр хэдийгээр энэхүү тоглоомны их кодыг бичсэн ч гэсэн яг үнэндээ эзэмшигч нь биш. Айнт вэ гэт нэг залтай нөхөр түүний бичсэн тоглоомны суурин дээр орчныг нь өөрчлөөд жаахан баяжуулалт хийгээд зах зээлд гаргачихсан. Милли харин энэ тоглоом бол миний бичсэн зохиосон тоглоом мөн гэж батлахын тулд тэндээс нотлох баримт цуглуулдаг. Сэрүүлэг дугуйн Ричардс ирэв. Эхлээд бүх юм ахившил болсон дараалалаараа хийж загастайгаан мэдлж дараа нь гар хандлах хийчихээ зогсож байснаа гэнэт би юу нь яагаад тэнэг хүн шиг өдрө болгон нэг зүйлээ дахин дахин хийгээд байдгийн болоо гэж бодно. Ингээд манай залуу ажилдаа гар замаараа кофе авах гэж зогсож байтал дахиад л нөгөө бодол нь орж ирж би юу нь яхаараа дандаа нэг төрлийн кофе авч өгдөг юм бол гээд өөр кофе авъя гэтэл бариста охин тэнд байсан бүх хүмүүс энэ үед гайхан эргэж харцгаа. Учир нь тэд бүгдээрээ тогтмол нэг зүйлээ л ууд. Энэ үед тэдний хаажууд гинэт танк гарч ирээд манай залууг алдаа байна гэж бодон онлж эхэлдэг. Ричард харин тогсон юм аа гэж энэ далдан хуучин авдаг байсан кофегаа аваад ажилдаа гарна. Дахиад л банкн дээр дээрэм гарч байна. Гэвчнүүдэд манай залуу тимч хөгжөлтэй байсангүй. Дээрэмдүүлээ зогшиж байхдаа тэр Милиг гудамжинд явж байгааг олж харна. Дурсан бүсгүүдэд ямар нэгэн байдлаар Ричард таалагдхыг хүснэ. Дээрэмчин залууг нүдний шилдэг байгааг олж хараад түүнийг нь авч Милиг сайхан харагдах гэж оролдож байгаад бууны гохыг санамсаргүй дарснаар нөгөөх нь нүдний шилээ үлдээгээ зайлаад өгдөг. Хайр дурлалдаа сохорсон Ричард хүн асан гэдгээ ч анзааралгүйгээр Милигийн араас гар. Тэгээд нөгөө шилээ зүутэл түүний мэддэг ертөнц бүхэлдээ өөрчлөгдөж өмнө нь хизээж харж байгаагүй зүйлсээ манай залуу олж харддаг. Тэр газраас их хэмжээний мөнгө олох бөгөөд олон сар мөрөөдөж явсан пүүзэн эцэст нэг юм өөр юм болгож чадна. Өвний дараа бидний тоглоом хөгжүүлэгч программист Кизиг танилцуулна. Тэр Ричардын хийж байгаа үйлдэлийг нэг л сэжигтэй байгааг анзаараад цагтаагийн дүрээр туслахаан дагуулад ороод ирдэг. Түүний туслахыг Маузер гэнэ. Тэд манай залууг олоод ганц хоёр зүйл асууж гаднаас тэдний тоглоомыг хаактах гэж орж ирсэн нөхөр байна гэж одоод гал нээж эхэлнэ. Өнөө хөгж өөр юу болоод байгааг сайн ойлгохгүй байгаач тэндээс цугтах гэж оролдов. Энэ зураар Ричард шинэ авсан пүгзээрээ супер үсрэлт хийж болдгийг мэднэ. Эхний үсрэлт дээр даац юм байна. Хоёр дахь үсрэлт дээр таац мөрөх хэдиж, гурав дахь үсрэлтэн дээр зөв чигийн олсон учраас дээвэрлүү манай хүн гарч чаддаг. Нөгөө театрын ажиллагч One Expert.
Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийгээ бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Нөгөө хоёр нь ч түүний хараас шат үсхэн төвгүй гүзээд ирэхэд Ричард Сандарч урдаа байгаа бөмбөлөг рүү үсрэх боловч хажуугаар нь зөөрөөд явчих. 75 дахраас чөлөө дунд хийж байгаа хөрхи залуу элэгний нохош алах аюулаас аврах дэрний ачаар аврагддаг. Нөгөө төхнөөс арай гэж мултарч гараад би бол үхшгүй юм байна гэд дээшээ тэнгэрөө таарад орилж өтөл цагдаагийн машин гарч ирээд түүний хийстэл нь мөргөж орхид. Кейс Маузер 2 нөгөө сэжиг бүхий нөхрийг тоглоомноос гаргаж чадсан ч тоглогчдын тоо хэвээрээ байгаа хараад ихэд гайхав. Кейс гертэй ирэхэд зурагтаар Милли тэр хоёрын хамтран бүтээсэн дахин давтдаг төшгүй кодтой удахгүй нээлттэй хийх гэж байгаа тоглоомны тухай ярьцлага гарч байдаг. Харамсалтай тэдний тоглоом нээлттэй хийж чадаагүй бөгөөд Антон тэдний тоглоом дээр фри ситиг үсгэчихсэн юмсан ч. Милли одоо хүртэл Антоныг хулгайч гэж батлах гэж оролцоор байгаа бол Кейс түүнд итгэлгүйгээр Антоны дор ажилд орсон байна. Тэд одоог олтол хоорондоо жаахан маргаатай байдаг. Өглөө болж Ричард тухайн орно. Тэр загсандаа хандаж ханда. Өнөөдрөөс эхлээд чи өөрийн амьдрал урдныхаас тис өөр байх болно гэж амлав. Энэ хооронд Мэйлиж тоглоомд орж ирж байна. Тэр нотлох баримт байгаа нууц газар руу нэвтрэх гээд дурнчихсан зогсчихэд л Ричард хаанаас ч юм бэ гараад ирдэг. Мэйли тэрнийг энгийн нэг тэнэг скинтэй тоглогч байна хэмээн бодон дээр нь гараад хорох гэдэл байшиг гац эднэрөө гал найж эхлэн. Хүчтэй зүү биш учраас Мэйли портал үсгээ зайлаад өгдөг. Ричард ч гэсэн түүний араас дагаж урвал хайртай бүсгүйхэн зэвсгийн агуулхад ирсэн байна. Ерөнхийдөө яах гээд байгааг нь ойлгосон Мэйли Ричардд хандаж ингэж хэлдэг. Чиний левел хитрхи баг байна. Ядаж 100 левел хүрчгээд миний араас таг. Тэр цагт хоёулаа хамтарч болно гэж зөвлөв. Манай залуу энэ цаг мөчөөс эглэн баатар болохоор эргэлт буцалтгүйгээр шийдэн. Левлээ нэмж хайртай бүсгүүтэйгэн дахин уулзахын тулд Ричард дээрэмчдтэй тэмцэж эхэлдэг. Эхэндээ мэдээж бүтлгүүтэж нэг их амжилт олдоггүй ч өглөө болгон нэг л зоригтой сэрэх манай залууг юу ч зогсоож чаддаггүй. Цэхэр цавцтай нэргүй баатар өдөр их тусам сайжирсаар тоглогчдын дунд ч гсэн алдартай болж хүний ертөнцид түүний талаар мэдээ хүртэл гараа дамждаг. Энэ хооронд Милли нөгөө газар луга нэвтрэх гэж дахин дахин оролцоор л байдаг. Энэ удаад Кейс туслаж байшингийн хаалхыг онгоолгон нууцаар оруулж өглөг. Милли тэнд ороод төдөлдлгүй хайсан зүйлэн олох боловч тохиолын системийг нь ажиллуулчихдаг. Баахан хамгаалагч гарч ирэн түүнийг бүсэлтэнд оруулна. Гарах гарчгүй болсон хөөргүй бүсгүй доошо тонгоогоод сууж байтал Ричард улаан моцикл унчихсан ханц өглөөд ороод ирдэг. Тэр хамгаалагчдыг ээлж дараалан зохиж унгаан хайртай бүсгүйгээ хамгаална. Хэдийгээр Милли нуруугаа хамгаалуулах найзтай болсон ч дайснууд ар араасаа гарч ирсээр байгаа учраас манай хоёр тэндээс сугтахаас өөр аргагүй төрдөг. Унсан моцикл нь нисдэггүй учраас хөдөлгүүртэй шүхрээртэд цааш зугтаадагч Милли хэрэгтэй зүйлэн сайнны газраас аваагүй болж таардаг. Энэ үед Free City-ийн офис дээр Антон ирэнд. Тэрэнд нэр төр мөнгөс өнө. Тэр доод албан тушаалтнуудтайгаа байнгал бүдүүлгээр харьцах бөгөөд одоо байгаагаас их мөнгө олохын тулд Free City 2 төслийг санаачилж байна. Тоглоомдоо эргэж орцгоо. Ричард өнгөрсөн хугацаанд хэрхэн сайжирснаа Милли дээрж өөрийн машины цуглуулгыг гайхуулан үзүүлдэг. Миллич түүнийг чадвартай хакер байна гэж бодоод надад туслаач хэмээн өөний сэтгэлээсээ гуйдаг. Үүний дараа манай хоёр хотын гудамжаар зугаална. Тэдний сонирхол явж байгаа нэг зураасан дээр огтлцоодох өгөөд бохны амттай зайрмаг савлуур дээр тоглох үнэхээр дуртай гих мэтлэнгээр илэрдэг. Тэд өөр цайд хотын гудамжаар зугаалж байгаа сэтгэлээ нэг хоорондоо үнсэлцэн. Яг энэ үед Миллигийн хаалгыг хинэг нь тогшин. Онгойлгоод харуул Кейс. Тэр энэ бүх хугацаанд цэхэр цамцтай онсох шиг залуу хэн болохыг мэдхийг оролцоор байсан бөгөөд удаан хугацааны дараа мэдээлэл сангаас тэрнийг олсон байна. Яагаад Кейс ийм ярангуй Милли дээр ирсэн бэ гэвэл цэгэр замстай өөрийгөө хөгжүүлээд яваад байгаа Батрул яг үнэ хэрэгтэй Кейс Миллитэй хамт цохиосон тоглоомонд зориулан бүтээсэн өөрийгөө жинхэнэ гэж оддог хиймэл оюун ухаантай дүр юм. Ричард ганцаараа тийм биш бөгөөд тоглоомын бүх дүрүүд хөгжиг чадвартай бүтээгдсэн юмсан ч. Кейс удаан хугацааны дараа Миллид итгээгүүдэн уужлалгүйгээр өөрсдийн тоглоомыг эргүүлэн авцгаая хэмээн хэлдэг. Бүсгүй маш их баярлаж байгаа хэдий түүнд хин хинээс илүүтэйгээр таалагдсан залуу нь жинхэнэ байгаагүй гэдгийг гэнэт ойлгож сэтгэлээр жаах ундаг. Тэгээд тоглоомонд эргэн орж ирэн Ричард дээр хурц ирээд нэг газар луу дагуулга явуул. Милли түүн чивтэрийн зогсож байгаа газар бол хүмүүсийн зохиосон ертөнц. Жинхэнэ биш гэсэн үг л дээ. Чи ч гэсэн зүгээр л энэ тоглоомыг бүрдүүлдэг нэгэн дүр гэж түүнд бүгдийг тайлбарлав.
Үүгээр түүний дуулах муу мэдээ дуустдаггүй бөгөөд хоёр өдрийн дараа гэхэд түүний мэддэг Free City алга болж хуучин бүх өгөгдлөө дуустгагдаж Free City 2 гих цоо шин дөрөвдтэй огт өөр тоглоом гарч ирэх гэж байгааг бүсгүй дүнд хэлээд түүнээс тусламжгүй. Richard Tarn Milligan хэлсэн муу мэдээний эхний хэсгийг сонсоод л жихэн дүгнээд явчихсан бөгөөд сэтгэл санаагаар шууд л унаж далайн эрг рүү ганцаараа гүйж очиод шилэн тайлаад шидчихдэг. Тэгээд гэртээ хараад хуучин найзтайгаа уулзч байна. Richard сэтгэлээ нээж болсон бүх зүйлсийг тайлбарлтал өнөөх нь маш тайвнаар энэ бүхнийг хүлээж аваад түүнд ингэж тайлбарлав. Чи оршин байна уу? Үгүй юу гэдэг нь гол асуулт биш. Харин чи эргэн тойрноо жинхнээр мэдэрч байна уу? Үгүй юу гэдэг л чухал гэж хэлснээр Richard-ийн толгойд шүдэн засаж энэ ертөнцийн ямар ч үнээр хамаагүй аврах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгодук. Ингээд хоёр залуу маань нөгөө Милигийн байнга очдогч бүтэлгүйтдэг газарт их кодны араас ирсэн байна. Энэ кодыг авснаар тэдний ертөнцийг аварч чадах юм. Тэнтхий эзэнэ нь үнэн хэрэгтээ Ричардын үнэн шүтэн бишрэгч байж таарн тэдэнд ямар ч асуудалгүйгээр их кодыг өгдөг. Цэнхэр цамцад үүнийг хайртай бүсгүүдэн авчирч өгснөөр Милли Антоник түүний зохиосон тоглоомыг булгаасан гэдгийг нотлож чадхаар баримтуудыг гартаа оруулж чаддаг. Ричардын нэр алдар өдөр их тусам олны дунд өссөөр байна. Энэ нь Free City 2 тоглоомны амжилттай нээлтэнд саадлж байгаа бөгөөд Anton Keys-ийг дуудаад тоглоомын серверийг дахин ачаалж цэнхэр цамцад залууг өрдөн хэвэнд оруулаа гэж тушаадаг. Манай хүн татгалцсанаар ажилласаа халагдав. Anton өөрийн гараар тоглоомын серверийг рестарт хийх бөгөөд тоглоом гацаж дахин ачаалдаг. Үүний дараа Free City дахин эхэлж цэнхэр цамцад стандарт тохиргоотойгоо өглөө хөвтөж байна. Дуртай кофегоо ууж найзтайгаа элдв босыг яран ажилдаа явна. Милли түүнээр төхөж ирээд юм ярих гэдэл Ричард түүнийг таньдаггүй. Сэтгэл санаагаар нилээд унсан Милли Кейс рүү залгаж юу болоод байгаа талаар хэлэхэд Ричардын ой санамжийг ер нь ол сэргийх боломжтой. Гол нь үүнийг зөвл хийх хэрэгтэй гэж Кейс түүнд хэлдэг. Кейс Ричардын дүрийг зохиож явах үедээ өөрийн сонирхлыг түүнд бүрэн шингээж өгсөн бөгөөд төгс эмэгтэй дүрийг Миллигийн царайгаар түүнд сануулсан юмсан ч. Тэмдэж тэр манаа бүсгүйг хараад л шууд дурласан юм. Бүсгүй тоглоомонд эргэн холбогдоод Ричардын ажилтг банкнд орж ирээд манай залууг барьцаалan авна. Тэгээд майн шилийг зүүгээд эргэн тойрныг нь харуулад 24 цагийн дараа энэ ертөнц үүр алга болно гэж сануулт. Зүгээр нэг үгээр түүний өмнөх ой санамжийг эргүүлж авчир чадахгүй гэдгийг ойлгосон бүсгүй цэнхэр цамцад залууг барьж аваад үсчихдэг. Үүний дараа яг л үлгэрт гардаг шиг манай залуугийн хаягцсан ой санамж эргээд ирнэ. Милли Ричард хоёр тоглоомын бүх дөрүүдийг цуглуулж байгаа тэдний ертөнцид тохиолдоод байгаа зүйлсийг тайлбарлаж байна. Нөгөө хідэн ч үүнд нь орж өдр болгон хийдэг ажлаа орхиод манай хоёрыг дагаад явна. Тоглогчид банкнд ирж тентхийн бүх зүйлсийг үнсэн таврах болох гэтэл банкнд хинч байдаггүй. Гудамжинд гарч үүмэн самон тарих гэтэл бас л хинч байдаггүй. Тэд бүгдээрээ хаашаа алгуулчихгүй гэтэл кофе шоп цугларчихсан баристагийн шинэ кофег амталцаагаад сууж байна. Айтон хулгай хийсэн нотлох баримтаа устгахын тулд Free City-г сонирх гэж байна. Хажуугар нь бас Ричард Милли хоёроос шөгөө авахын тулд энэ тэндгүй дэлбэрэл зохион байгуулагдав. Кейс энэ хооронд арал руу гүр татаа тоглоомын гаднаас нь хаагдчих дэлхий даяар яг одоо болж байгаа зүйлсийг цацаж эхлэв. Айтон үүнийг нь мэдээд Миллиг тоглоомноос гаргаж дүүдийг оруул гэж хүмүүстэй хэлдэг. Милли алгуулхынхаа өмнө одоо чиний гарт бүх зүйл байгаа шүү гэж захид. Үүний дараа Ричард руу дүүдтэй харддаг. Энэ нь түүний хуулбар бөгөөд ухаанаараа манай хүнээс жаахан дутуу ч гэсэн хүч чадлын хувьд хав илүү нилээд ууртай том биттэй залуу юм. Ричардд туслах гэж банкнд ажилтдаг найз нь эрдэгч тэмэр бол чаддаггүй. За ингээд л дууслаад игээ бодоод дижитал Ричардтэй хажууд тоглогчдод зориулсан хил байж таард. Үүний тусламжтайгаар тэр Ахмад Америкийн бамбаагаар өөрийгөө хамгаалж Халкийн том гараар өрсөлдөгчөө үсэртэл зохиж чаддаг. Оттын дайны Jedi Silmer тулалдаж Доктор Стрэнджийн портлоор Nice цааш гүйх боловч дүүд манай залуу гарах гарцгүй байдалд оруулж чадна. Хүр дийлэхгүйгээ мэтэр Ричард нүдний шилэн тайлаад дүүдэд зүүлгэн. Гэтэл нөгөөх нь толгойд жаах юмтай учраас эргэн тойрныхоо гэрэлтсэн гялалтсан зүйлсийг хараад юу хийж байснаа мартаж орхидог. Энэ үед Антони уур маш ихээр хөдлөж галын булангаа сүх гаргаж ирснөө тоглоомын серверийг гараараа авдаж эхлэв. Дэлхийн өнцөг улам бүрээс геймрүүд Free City хэрхэн сүрч байгааг хараад сууж байна. Ричард эцсийн мөчөд гүрнээс үсэрч өөр нэгэн арал дээр ирнэ. Энэ нь Keys Milli 2-ын бичсэн эх код бөгөөд дэлхийн нийтэд энэ бүхнийг харуулж байна. Бодит амьдрал дээр Милли Антон дээр хурч ирээд миний бичсэн тоглоомны эх кодыг надад өг. Хариуд нь би чамаас юу ч авахгүй гэж хэлснээр тэд тохиролцож чаддаг. Хэсэг хугацааны дараа Антон Free City 2 тоглоомоо нээх боловч энэ нь нэг ихт амжилтанд хүрч чадлахгүй дампуурч Антон шоронд ордог. Харин Милли Кис 2 Free Life нэртэй өөрсдийн тоглоомыг бүтээж тэндээ Ричард болон Free City-гийн хүмүүсийг оруулан ирсэн байна. Энэ нь маш их амжилтанд хүрч их мөнгө олд. Милли тоглоомонд холбогдож Ричардтай болцоонд явж байна. Цэхэр цамцтай залуу хайртай бүсгүйгээ байнга тоглоомын дотор хориод байж чадахгүй учраас түүнийг явуулхаа шийд. Салах ёс ийхтэй Ричард Миллид ингэж хэлнэ.
Би чамд үнэхээр хайртай. Гэхдээ би бол зүгээр л нэг захиад амжуулагч гээд явдаг. Мэйли гинэ цог туснаар Ричардыг бүтээсэн хүн бол Кейс гэж гинэт санаад өөрт нь ухаангүй хайртай байсан хүн хажууд нь байсныг сайн ойлгоод. Ингээд тэр хоёр уулзаж годомжинд үнсэлсэн. Харин манай Ричард дүүдтэй цагийг зугаатай өнгөрүүлж хуучин найзтайгаа өдөр болгон уулздаг болсон байна. Зайн төрөөд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.